Анхааруулга. Ёс бус үг хэллэг орсон тул чихэвчийн цув. Аа нэрээ кадрдас биш дээ. Лайк дарахаа мартуузай. За, тэгэхээр хараал эцэг хөргөгчөндөө 3 жил өмхирч хөгзөрч байгаа мууцан новшнууд минь Жалгарээ Батал тавтай морил. Миний танилцуулах хүмүүсийн нэр гарахаар новшийн хоолойгоороо бүгд пүү гэж уулга алдан ойрол. За, тэгэхээр өнөөдрийн бааталт маань жалга тасын багын сайн найзууд байсан, одоо өстөн болцгоосон нэг нэгнийгээ юу гэж хуцасгаахыг харцгаая. Би бол жалга тасан Тэмүүлэн. Үү. Тэгэхээр зүүн гар талд новш гэж чи хэн блэ? За, намайг хараал эзэн халуухан сүмэс гэж дууд. Би чиний тэнэг зангаас болж чамайг шинээр сольсон. Тийм ээ, өгшөө? Тийм ээ. Тэр чиний оронд орлож байгаа миний шинэ жалга тасын Би хүү. бол жалга тасан Баатар Тэмүүлэн. Хүсвэл би хоол дээр чамайг нэмэглэнэ. Чиний толгой дээр байгаа кондом чамайг хамгаалах биш хэмлүүлнэ. Миний баруун гар дээшээ бас урагшаа Тэмүүлэн байж. Чи амтлаж биш ногоон шээс шиг хардаг. Хүмүүс ходог авахдаа кетчуп биш чамайг хасч авдаг. Өглөө намайг сэрүүлэг биш та найз зөвхөн залгасаар ирдэг. Чи босоогоор миний боовыг чиний зүүн гартайгаа миний төмсөг нөгөө талынх миний баруун төмсгийг хөхдөг кондом малгайтай жижигэн. Би чиний малгайг дотор туглах миний боов томдоно. Чиний халуухан найз зөвхөн чамтай унтаж байхдаа намайг тайлдоно. Амаа татаацаа. Амьтан байсан бол чи зүгээр л царцаа. Хэдэн үгээ нийлүүлээд хэлчихгүй арчаагүй гацаа. Хүн байсан бол чи зүгээр л хэрэндээ баригдсан нэг муу тарзаа. За, чи бол савлгаагаа яая гэж байгаа арчаагүй кетчуп. Олон талаа юм хуцаад байгаа энэ дэмий гонцгой одоо хэн ч юм. Тэр одоо хоолнд биш бид нарыг худалдаж авсан пэндээсэн гахаагийн явдалтай эхнэрийнх нь нэг хэсгийнх нь хэрэглэл юм. Хараал эзэн жижигхэн шар үлэгчин минь. Энийг харж байна уу? Миний хэрэглэсэн кондомыг өгүүлчихсэн. Тэрийг брэнд малгай гэд бодчихсон. Хүзүүдийг ганц цамцны гадуур зэвэрсэн гинжээ зүүчихсэн. Намайг харалтаа би тодорхой чиний хамарны хараал эзэн зурсаар дүүргэсэн юм. Чи дахиж надад битгий марал. Өсөлт нь өндөртөө биш гүзээндээ орчихсон таргалалт. Чиний унжуу хамар онгор нүд чинь дургүй гэдгийг танай найз охин чинь батална. Харсан уу, чиний итгэдэг найз охин чинь ийм л байна. Одоо намайг сонс, нохойн гөлөг минь. Амиа яая гэж байгаа насгүй болсон цувингийн тусаагуур минь. Эртхэн үхвэл яасан арчаагүй зөнөг минь. Чиний байгаа байдал яг л нэг муу эргүүлсэн төлөг мэт. Энэ эмэгтэй яагаад энэ пэндгэрийг араар нь тавиад байгаа учир нь чи түүнийг таруулаад байгаа эргүү минь.